түүх болоод чинь. Вэ, энэ ийм түүх юм чи энэ чинь. Тэгэхгүй наадхан дээр чи айгүй тийм юм бичүүлжээ дахиад. Хөөе, Univision шиг үнэтэй юм. PlayStation 5 чи энээс том хөөе. Би тэнд залгаад ажиллуулад үзүүлэх үү? Чи залгаад өгч тэ. Яг нөгөө нэг бичлэг яваад тэр шиг юм болох гээд юм тий. Ямар Бүр нөгөө намайг бүр нөгөө хуурах гээд бүр next level рүү орсон ш чи. Йоо чи. Чи нөгөө PlayStation гэдэг чинь биш үү? Биш биш. Биш ээ. Тэр чинь өөр юм. Зүгээр авчих зүгээр зүгээр. Болоо бол маск нь зүүлнэ штэ энэ чинь. Яхад юм бэ, чи зүгээр бай зүгээр. Зүгээр орж яах юм? Орж ирэх. Маск зүүчтэй. Аваарах юм та нар штэ. Гэрт нэг тэнэг байж бол ингээ хоёр тэнэг ороод би яах юм? Тэгээд манай энэ аа мав юун дээр л ингэж байдаг байсан. Зуушлаар би манай хүн жоохон юу шүү. Жоохон зүгээр зүгээр. Сэтгэл юутай гутралтай нэг тийм. Юу болж байна? Нөгөө тэр нөгөө төхөөрөмж сольж өгөөе гэж хүрээд ирсэн. Юуны төхөөрөмж? Эрүүлний төхөөрөмж. Та манайхаас захиалга өгсөн. Энэгч манайхаас захиалга өгсөн байгаа. Чи өөрөө тайлбарлаж байгаа. Чи юу авчирсан яасан гинэ та нар? Энэ гэрийн эзэн би байхгүй юу? Хэн бэлээ чамайг? Балжинэ. Балжин юм аа. Энэ гэрийн эзэн би байгаа байхгүй юу? За мэдэхгүй наадах чинь би мэддэг хүнээс нь энэ PlayStation гэдэг нь муу юм уу биш юм уу асуугаад. Хаанахын онлайн shop оос явж байгаа нь та зүгээр үнэнээ хэлчихээч. За энэ манай төхөөрөмж маань үндсэн үнэ нь болохоор 110 мянган төгрөгийн үнэтэй байгаа. Чи 110 авах гэж байгаа юм уу? 100 за ихтэй би тайлбарлаад өгье. Чи над куртик авч өгнө ёстой юу? Наа чи PlayStation юм шүү яах гээд байгаа. Чи нэг гарчаад ирэх юм уу? Яа хаач хаач. Дэлгүүр орчоод ирчих. Яах гээд байгаа? Сүү аваад ирчих. Өөр аваач. Эсвэл энэ хүнээ гаргаач худлаа яриад юм. Чи яг Univision муу юм уу? Хаанаас юм? Худлаа яриад яа чи нэг юм дөрвөлжин өөр цагаан юм байдаг үстэй манай хаана юм? Тэг харин тэгээд ингээд шинэчлэгдсэн юм байна л даа тэгээд. Би яаж мэдэх худлаа далай баталчих чи. Ахын дүү найз залуу юм уу те? Үгүй Чи нэг залуутай юу байгаад байна гэсэн. Чи онлайн shop юм уу найз залуу юм уу? Univision mission гэж битүү худлаа яриад чи. Зүгээр та хоёр зүгээр намайг дөнгөхгүй ахын зүгээр заяа. Би наадах чи уцтаа л мэдээл. Надаа хамаагүй. Би одоо явуулчихгүй онлайн shop ын хүнийг. За за. Тэр чи би нэг юу. Тэнд за манай камер тэндээс бас нэг камер. Эсвэл ахтаа нэг худлаа ярьч болно гэж бодоод нүү чи. Багтаад нүү чамд. Аваа гарна. Уламлаа усгүй зүгээр аваа гарна. Гадуурх чаа нөгөө чи. Аваач тэгээд юм зүгээр. Ой, чаа хэн гэлээ? Балжинэ. Нааш ир. Чи тэнд байгаа камерыг харж байна уу? Аа? Тэнд байгаа камерыг харж байна уу? Юу бодож чинь? Чи ингээ гутлаа тай наад юм хумаа тайлаа гутал мутлаа тайлаа ямар балиар та хоёр юу яатсан? Тэгэхээр одоо ерөнхийдөө үйлчлэг авахгүй гэсэн. Би live хий шүү одоо би. Өч болооч та юу? Чи тэнд камер, тэнд камер байгаа байхгүй. Тэнд доо би пранкд өртлөө. Тий. Би өөрөө чинь бол харж л ирсэн юм байна. Энэ байд юм ах та гэж доо л гэ. Тийм сэжиг төрсөн үү? Сэжиг бол төрөөгүй. Уг нь холболт янз бүрийн юмнууд нь бол байгаад. Тэгээ яг байсан юм уу байхгүй мó гэд нөө төхөөрөмжүүд нь байхгүй тэгээ гэрээний дугаар нь юу ч явахгүй болохоор гайхал. Харин би нөө гэрээний дугаар хэлэхлээр чи надад тийм гэрээний дугаар байхгүй юм чи юу гээл юм чи. За тэгээд пранк тулсан баярлалаа уучлаарай тий. Уучлаарай. За ер нь юу бодогдов анх ороод ирсэн чи? Он жоохон эхнэр нөхрийн хооронд л нэг түр тас болсон байна. Түс. Тэгээ хэрүүл болсон байна л гэж. За тэгээд ямар ч байсан Unitel-ийнхэнтэй Univision-ийнхэнтэй манай TP Top хамтраад энэ пранкийн бас нэгэн золиос боллоо. Аа за. Тэгээд ажилд нь амжилт хүсье. За. Яг ингээд нөгөө ажлаа хийгээ явж байхад чинь нэг иймэрхүү нөхдүүд бол байдаг л байх л та тий. Тэгээд юу бодогдов сая? Сая бол аймар айлаа ер нь бол. Айсан уу? Тий танаас л аймар. За тэгээ амжилт хүсье. Царайг харлаа айцсан царайтай. Уучлаарай. Зүгээр. Бүх юм ард учирсан. За. Subscribe дарахаа мартуузай. Энд нь бас нэг хонх байгаа шүү заа. TB Top.